Найз Отгонцэцэгтэй орчлон төрсөн онцгой сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэлийг найз Амар Баясгалан болон Эрдэнэсүхийн гэр бүлээс гэсэн хүндэтгэл илгээснийг зориулахаар залгаж байна. Байна уу? Байна. Байна, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан зусч байна уу? Отгонцэцэг мөн үү? Мөн байна. За, танд юуны өмнө өнөөдрийн зуны тэргүүн сарын шинийн 3-ны баяр жаргалын балжин нямтай энэ сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Аа, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацад утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Аа, манай найзаас болов. За, тэгэлгүй яах вэ? Наран жаргаж одод түгнэ. Найз минь чамдаа бид шүлэг тэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис эргэсэн ч бид найзууд, хазгай гიშгээд халтирч унсан ч бид найзууд, сормуусных нь дэрвээ хангайн улын сор, хацрынх нь мандамал шаргал говийн туяа, сэтгэлийнх нь нийлбэрэл уудам талын сэвшээ найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. 23 жилийн дараа найзтайгаа уулзаж байгаадаа маш ихээр баярлаж догдлолтой байна. Найздаа болон найзынхаа амьдрал гэр бүлд эрүүл энх ханзан гэр хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Төрсөн өдрийн баярын мэнд, хайртай шүү найз минь гэж Амар Баясгалан Эрдэнэсүхийн гэр бүлээс гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Эрхэм сайхан найзууддаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. Аа, найзуудаа маш их баярлалаа гэж хэлье. За, хайртай шүү амраадаа сүхэд өргөөр баярлаж явдаг шүү гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг найзад минь зориулж өгөөрэй гэж хүссэн байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, санаа нийлэг нэгнийн олонны дундаас олж сайн мууг нь таниад анд найз бололцож сартай нартай хорвоод бодлон хуваалцан нөхөрлөж салгахгүй шихэм ханьсаад би сэн түшиж явах анд найз гэдэг надад аваал ханиас дутуугүй эрхэм байдаг. Эрхмийн дээд найз минь чамтайгаан өтөл бүрэл болтлон ханьсан нөхөрлөе. Хайртай шүү найздаа. Энийж явахдаа миний найз ирж яваа зовлон хөөчихдөг юм. Эмээж хайрлахдаа миний найз эр номхсон зоригийг хурцалж явдаг юм. Алсан гал шиг миний найз амьдрал хөвөрсөн он цаг билээ. Аяа миний журмын анд атгасан шагай шиг хийморь яваарай. Дуулцуухтаа миний найз дурсамж хөврөх жаргал авчирдаг юм. Наргиж хөөрөхдөө миний найз наран мандааж сэтгэл цэлмээдэг юм. Амжилттай явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлэглэдэг юм. Уулзан учрахдаа миний найз уужим хорвоод гэгээ нэмдэг юм аа. Хайртай шүү найздаа. Тайван цагаан хөгжилтэй найзууд минь ээ. Хөгжилтэй найзууд минь ээ. Сайн ертөнцийн дэлгэрдэгч дүүрэн бүхнийг танд болон таны амьдралд хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа та баяртай. За, баярлалаа. За. Баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан хоёр найзад нь ус хорвоо ертөнцийн хөсгөө дансагдагч жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.